Орон дэргүүлэгчтэй Монголын мэдээ телевиз цагийн Хүрд мэдээллийн хөтөлбөрийн бям гарагийн дугаараа эхэлж байна. Эхний мэдээ танилцуулъя. Авилгын эсрэг хуулийн дагуу төрд ажиллаж байгаа зарим албан тушаалтан албан тушаал томилогдсон өдрөөс 30 хоногийн дотор төрийн алба хааж явах хугацаанд жил бүрийн 2 дугаар сарын 15-ны өдрийн дотор хөрөнгө оруулгын мэдүүлгээ гаргах ёстой байдаг. Авилгатай тэмцэх газар албан тушаалтнуудын хөрөнгө оруулгын мэдүүлгийг нэгтгэн өөрийн цахим хуудсандаа байршуулсан байна. Төрийн өндөр болон түүнтэй адилдах албан тушаалтнуудаас Монгол Улсын ерөнхийлөгч, улсын хурлын дарга, ерөнхий сайд нарын хөрөнгийн мэдүүлгийг одоо хүргэе. Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулгын өөрийн орлого 2017 онд 19 сая 125 мянган төгрөг байсан бол 2018 онд 40 сая 906 мянган төгрөг болж нэмэгджээ. Гэр бүлийн гишүүдийн орлого нь харин 2017 онд 24 сая байсан бол 2018 онд 18 сая болж буурсан байна. Түүний эзэмшилд байгаа 2 орон сууцны нийт үнэлгээ 912 сая 900 мянган төгрөг. 282 сая 236 мянган төгрөгийн үнэлгээтэй нэг ширхэг Lexus 570 автомашин эзэмшдэг байна. 35 сая төгрөгийн үнэт хэдэлтэй хадгаламждаа 39 сая 670 мянган төгрөгтэй. Баялагын хувьд Женко Тур бюро, Хийд Вебсофт, Талах Чихэр, Баян голзож туудал, Айнаматик, Open Space, Махимпкс, Баян Скрит, Их Монгол Чаг Интернэшнл, Наран Баян бүр төршөө, Эрдэнэс 5 толгой, Түмэн Хишгтэн, Ардчил сонин зэрэг аж ахуйн нэгжийн хувьцаа эзэмшдэг гэж хөрөнгө оруулгын мэдүүлэгтээ бичжээ. Монгол Улсын хурлын дарга Гомбожовын Зандан шатрын өөрийн орлого 2017 онд 169 сая 288 мянган төгрөг байсан бол 2018 онд 94 сая 352 мянган төгрөг болж буурчээ. Түүний гэр бүлийн гишүүдийн орлого 2017 онд 27 сая 151 мянган төгрөг байсан бол 2018 онд 133 сая 409 мянган төгрөг болж өсжээ. Нийт 722 сая 600 мянган төгрөгийн үнэлгээтэй 2 орон сууц эзэмшдэг. 80 сая төгрөгийн үнэтэй Nissan Murano автомашинтай 130 сая төгрөгөөр үнэлэгдэх үнэт хэдэлтэй. Дотоодод 126 сая 386 мянган төгрөг, гадаадад 13 сая 391 мянган төгрөгтэй тэнцэх хэмжээний хадгаламжтай. Mongolian Silicon Valley компани хувьцаа эзэмшдэг гэж хөрөнгө оруулгын мэдүүлэгтээ бичсэн байна. Монгол Улсын ерөнхий сайд Ухнаагийн хүрэл сүхийн өөрийн орлого 2017 онд 134 сая 962 мянган төгрөг байсан бол 2018 онд 160 сая 797 мянган төгрөг болж өсжээ. Гэр бүлийн гишүүдийн орлого тэг төгрөг 162 сая 448 мянган төгрөгийн үнэлгээтэй 2 орон сууцтай. Mercedes-Benz ML 320, Harley Davidson, Lexus 570 зэрэг 284 сая 58 мянган төгрөгийн үнэлгээтэй 3 ширхэг тээврийн хэрэгсэл эзэмшдэг. 100 сая төгрөгийн үнэт хэдэлтэй хадгаламждаа 1 тэрбум 694 сая 829 мянган төгрөгтэй. Эрдэнэс 5 толгой, аялал жуулчлалын Илтхан зэрэг компани хувьцаа эзэмшдэг гэж хөрөнгө оруулгоо мэдүүлсэн байна. Сүүлийн 3 жилийн статистик мэдээлэлээс харахад хүнсний гол нэрийн барааны нэг болох махны үн жил дараалан өссөн үзүүлэлттэй гарч байна. Малын тоо толгой өсөлттэй байгаа ч махны үн өсөж байгаа нь махны экспорт нэмэгдсэнтэй холбоотой гэж мэргэжилтнүүд тайлбарлаж байгаа. Тэгвэл энэ жил ч мөн гадаадын зах зээл дээр манай махны эрэлт өсөх магадлалтай байна. Монгол улсын мал сүргийн тоо жилээс жилд өсөж байна. Хамгийн сүүлийн дүн мэдээгээр 66.5 сая толгойд хүрсэн байна. Харин махны үн 3 жил дараалан өсжээ. Үндэсний статистикийн хороноос гаргадаг мэдээнээс харуул өнгөрсөн хавар хоньны мах өмнөх оны мөн үеэсээ 500 төгрөгөөр, үхрийн мах 400 орчим төгрөгөөр, адууны мах 1000 төгрөгөөр, ямааны мах 700 төгрөгөөр өсөж байжээ. Харин энэ хаврын хувьд хоньны мах 1250 орчим төгрөгөөр, үхрийн мах 1350 төгрөгөөр, адууны мах 870 төгрөгөөр, ямааны махны үн 1000 төгрөгөөр нэмэгдсэн байна. Сүүлийн 5 жилийн статистик судалгаагаар жилдээ 10-аас 12 сая толгой малыг хүнсэнд нийлүүлсэн байна. Хүнсэнд бэлтгэсэн малын тоог нийт малын тоонд харьцуулж үзвэл хоньны 23%, ямааны 21%, үхрийн 16%, адууны 10%, тэмээний 7%-ийг хүнсэнд хэрэглэдэг байна. Харин экспортын тухайд манай улс 2017 онд бүгд найрамд хятад ард улс, Оросын албаны улс, Казахстан, Япон, Иран, Катар улсад нийтдээ 56 мянган тонн мах экспортлж байсан бол өнгөрсөн жил 70 мянган тонныг экспортлсон. Хятадд гарсан гахаан мялзан өвчний тархалт буурахгүй байгаагаас шалтгаалж манай урд төршид махны эрэлт нэмэгдэж байгаатай холбоотойгоор энэ жил ч мөн манай улсын махны экспорт нэмэгдэх магадлал байна. Буурахгүй харин хэр их нэмэгдэх вэ гэдэг асуулт бол гарч ирнэ. Энэ дөр бол тодорхой ус байдал өндөр байгаа. Бид нар төсөөл ихтэй бол яаж хийсэн бэ гэхлээр яг нь экспортын эрэлт бол өмнөх оны түвшинд байна. Тийм учраас бол махны үн бол удирдлагын хандлагаас арай илүү өндөрөөр өснө гэсэн төсөөлөл хийсэн байгаа. Гэхдээ хэрвээ эрэлт нь өмнөх оноос өсчих юм бол
дотоод үнийг бол илүү нэмэгдүүлэхийн эрсдэлтэй байна. Манай улс мал аж ахуйн салбараа эдийн засгийн эргэлтэнд оруулж малын гаралтай түүхий эдээ экспортлох сонирхолтой байдаг. Гэтэл нөгөө талдаа экспортын хэмжээ өсгөд дотоодын нийлүүл томигдож, үн өсөх хандлага ажиглагдаж байна. Тиймээс үн болон экспортын хэмжээг зохистой түвшинд барих, эсвэл махны нийлүүлэлтийг улирлын хамаарлаас гаргаж эрчимдсэн хэлбэрлүү шилжүүлэн тогтмолжуулах зэрэг бодлогын арга хэмжээг авах шаардлагатай байна гэж мэргэжилтнүүд хэлж байгаамаа. Манай улс Улаанбуудаа хэрэгцээг дотоодоос бүрэн хангадаг болсон ирээдүйд хүнс экспортлогч улс болохын төлөө зорин ажиллаж байна. Харин манай хөрш орнууд хүнсний хэрэглээгээр дэлхийд тэргүүлдэг, харин бид энэ зах зээлийг ашиглах хэрэгтэй гэдгийг Хүнс үдээ аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд онцолж байна. За манай улс Улаанбуудаа хэрэгцээг дотоодоос хангаж байгаа ч зарим гурилан бүтээгдэхүүнийг гаднаас судалж авсаар байна. Хүн энэ төрлийн хүнсний үйлдвэрлэлийн технологи олон улсад өндөр түвшинд хөгжих болсон. Дэлхийн технологиос бид зурхгүй тулд үйлдвэрлэлийн технологи өөрчлөх хэрэгтэй болж байгааг өсөг гурилан үйлдвэрлэлийн захирал хэлж байсан юм а. Тус үйлдвэрийн хувьд бүх төрлийн гурилан бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх боломжтой юм байна. Дээр нь бид түүхий эд дээр маш сайн анхаарж байгаа. Манай компани бол Монгол улсын томоохон газар тариалангийн компани 20 мянган гаатай. Тийм учраас бид нар өөрсдийн элдв одоо янз бүрийн гадаад дотоодын хүнд металл, имтай химийн бодисыг баг хэрэгэлсэн яг баталгаатай их усүр түүхий дээр хийж байгаа одоо манай онцлог байгаа. Монгол улс маань алстаа хүнс экспортлогч орн болох ийм зорилгыг тодорхойлсон байна. Тэгэхээр энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрийн зорилтыг хэрэгжүүлэх чиглэл хийгдэж байгаа анхны томоохон алхмуудын нэг бол өнөөдөр одоо энэ үйлдвэр ашиглалтанд орж байгаа явдал байна. Манай улсад гурилан бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг 60 гаруй компани байна. Тэднээс 10 орчим л идэвхтэй үйл ажиллагаа явуулж байна. Бид үйлдвэрийнхээ хүчин чадлыг нэмснээр олон улсын зах зээлд өрсөлдөх боломжтой болно. Тэг гадагшаагээд одоо ямаа ингэж яг зөв хийгээ гаргаад ингэж явбал биднээс улам л бас бидэнд бол одоо бодаагаа ингэ болгох боломж бол улам нэмэгдэж байна гэсэн тэгж л бодож байна. Өнгөрсөн намар манай улс 430 мянга орчим тонн Улаанбуудаа хураан авч дотоодынхоо хэрэгцээг хангасан. Улсад бүртгэлтэй байгаа бүх үйлдвэр хүчин чадлаараа ажиллавал жилд 10 сая орчим тонн үрд тариа тээрэмдэх боломжтой. За манай улс энэ хүчин чадлынхаа 30 орчим хувийг л ашиглаж байна. Жил бүрийн 4-р сараас эхлээд малыг халдвар тулан халдвар тус өвчнөөс урьдчилан сэргийлэх вакцин хийхийг засгийн газрын тогтоолоор баталгаажуулсан. Хөдөө орон нутагт өвчнөөс урьдчилан сэргийлэх дархлаажуулалтыг хийж эхэлсэн байна. Биокомбинат улсын төсөвт үйлдвэрийн газарт энэ жил 5.3 тэрбум төгрөгийн 40 гаруй нийт төрлийн вакцин онцлогоор үйлдвэрлэх захиалгыг улсаас өгсөн. Энэ бэлтгэлийг төрлөөр навч үзвэл 100 орчим мянган литр шингэн вакцин, 25.4 сая тонн хатаасан био бэлтгэл үйлдвэрлээд байна. За энэ дотор бол одоо бөрчлөөс бол одоо нэг 892 мянган тонн охин тугаланд бол вакцин бөрчлөөсийн вакцин хийхээр за хураг ишиг охин хураг ишигэнд бол одоо нэг 15 орчим сая хураг ишигэнд бөрчлөөсийн вакцин хийхээр ингээд төлөвлөд ингээд ажиллаж байна. Ингээд нийтдээ бол нэг 25.4 орчим сая тонн вакцин хийгээд ингээд ажиллаж эхэлж одоо үйлдвэрлэлийн процесс болж игэд хэвээ явагдаж байна. Засгийн газрын тогтоолоор малыг өвчнөөс өрсөн сэргийлэх вакцин био бэлтгэлийг 3 хэсэгт хуваадаг юм байна. Мал амьтанд тэдгээрийн гаралтай түүхийд бүтээгдэхүүнийг олон улсын худалдаанд хориг саад үүсгдэг гоцалдварт өвчнөөс өрсөн сэргийлэх вакциныг хийхэд улсаас үн төлбөргүй хийж өгнө. Үүнд бог малын мэлзэн, шүлхий, бомб зэрэг өвч ордог. Харин малын гаралтай бүтээгдэхүүнийг борлуулахад дотоодын худалдаанд хориг саад болдог дууд хавдар, дотрийн хавдарт хордлого зэрэг өвчнөөс өрсөн сэргийлэх вакциныг хийхэд орон нутаг хариуцна. Үүнээс гадна сохор догол, сахуу зэрэг өвчнөөс өрсөн сэргийлэх вакциныг малчид өөрсдөө хариуцж хийх ёстой. Одоогийн байдлаар манайх шүүгэрийн вакцины үйлдвэрлэл дууссан, орон нутагт ашигласан байгаа. Томоогоо сэргийлэх амт вакцины үйлдвэрлэл дууссан. Мөн галзуугийн вакцины үйлдвэрлэл явагдаж байгаа. Одоо хоньны цэцгийн вакцины үйлдвэрлэл явагдахад бэлдэж байна. За 4-р сараас 11-р сар хүртэл малд өвчнөөс өрсөн сэргийлэх вакциныг хийдэг. Одоо хөдөө орон нутагт шүгяар, дотрийн халдварт хордлогоос өрсөн сэргийлэх вакциныг хийж эхэлжээ.
Цагийн хөтөлбөр энэ 7 хоногт нийгмийн сэтгэл зүй сэдвийг цувралаар хөндөөн сурвалжилсан. Өнөөдөр хоббигоо хөгжүүлэн стресс бухимдлаа тайлж сэтгэл санаагаа тайвшруулах боломж болон түүний эерэг нөлөөг үзүүлэхээр бэлтгэлээ. Чинбаатар Эрдэнэчимэг 2 70 настай. 3 жилийн өмнө 105 кг жинтэй зүрх даралт хүлгээд өвдөхгүй юмгүй тэтгэврийн хөгшин байлаа. Харин одоо 7 хоногт 3 удаа бүжгээр хичээлдэг, эрүүл саруул хэвийн жинтэй өөдрөг нэгэн болж хувирсан гэж Чинбаатар ярьлаа. Түүний хувьд бүжиг бол стрессээс ангижрах хамгийн дөт зам болжээ. 2 цаг бүжигдээ дарахад бол юу ч бодохдохгүй. Бүх юм гоё болдог, бүх юм тайван болдог. Тэр сэтгэл санаас авч ирсэн бүх юмудаа бүгдийг мартдаг. Энэ утгаараа бол бүжиг бол үнэхээр гайхамшигтай гоё. Бүжгийн танхимдаа түмэн асуудал дагуулад ордогч бүжгэлсний дараа сэтгэл тэнүүн нүүр дүүрэн инээмсэглээд гардаг. Бүх стресс бухимдал шалан дээр үлддэг гэж бүжигчид ярьлаа. Гадаад ертөнцид өгөө маш дотор нь бас их өөрчлөлт гарсан. Хүн энэ бүжгээр хичээллээл тэгэл гараал явахаараа өөрөө ирэхгүй бүр инээрмээр санагдаад их гоё байдэн штэ. Эмээгээ дагаа бүжгийн клубт яваад би одоо 9 сар болж байгаа. Тэгээд явсаар агаад ийм мундаг болсон. Ерөнхийдөө бол диваажин л гэж биелэндээ. Тэр диваажин дээр бүгдээр хөвм мэд бүжиглээл те. Маш аж аргалтай. Хүм болгон амар стресс байхгүй те. Хүм болгон ямарваа нэгэн бухимдал байхгүй. Ямарваа нэгэн шунхай байхгүй. Хайраар бэлгсэн. Одоо би бол тэгжил энэ ордноо боддоо штэ. Цаг завгүй Яруу Сандруу их хотын иргэд бидэнд дотор хүнтэйгээ ярилцаж өөрийгөө сонсох орон зай ховор. Харин уран зураг зурх нь энэ боломжийг танд олгодог байна. Найзынхаа төрсөн өдрийг тэмдэглэхээр гарсан энэ дөрвөн бүсгийн хувьд дотоод хүнээ чимээлэх, бие биенээ ойлгох амар амгалан орон зайг олжээ. Зураг зурхаар ер нь айгүй гоё сэтгэл тайвшраад нэг л их гоё амар амгалан дээр зураг хараад юу ч өөр стрессдэггүй те, юу ч бодохгүй сайхан байдаг. Би яг 2 хүүхэдтэй нөхөртөйгээ дөрвөлээд болохоор яг юм дөрвөн дандлын бой нөгөө багвахаа цэцгийг бол сонгосон. Айгуу гоё санагдаад. Тэгээд яг зурж байхдаа бол яг л гэр бүлээ бодоол үнэхээр гоё хийсэн. Тэгээд миний дараа өнгөлөг байгаад тэ. Тэгэхээр яг л нэг тийм гоё юм бодлоо. Би ерөөсөө цэцэрлэгээс хойш биер үзэг цаасны хэлүүлээгүй штэ. Одоо би чадах юм уу гэдээ айгүй эргэлзээтэй орж ирдэг. Тэгээ хүн болгон одоо зурсныхаа дараа бүр бүтээлдээ маш их сэтгэл хангалагаар хөө би ийм гоё зураг зурчлаа гэж үгээд аваад гарч байгаа нь манайхаас ер нь ууртай гарсан хүн гэж байдаггүй. Бүгд их баяр жаргалтай гадаа гарч байгаа нь надад их сайхан санагддаг. Яг л ийм байдлаар хүмүүс бид хобби сонирхлоороо нэгдэж стресс бухимдлаа эрүүлэр тайлдаг зөв дадалд суралцах хэрэгтэй. Энэ нь хувь хүний эрүүл мэнд, сэтгэл санаанд олон эерэг нөлөө үзүүлэхээс гадна бидний амьдарч байгаа орчинд ээлдэг найрсаг харилцаа, аз жаргалтай амьдралын нэгэн чухал хүчин зүйл болдог байна. Увс аймаг хөрөнгө оруулалтын чуулганы эхний өдөртөө 50 тэрбум төгрөг татаж чадсан. Мөн 30 гаруй төслийг санхүүжүүлэх боломжтой болсон байна. Увс аймагт хөдөө аж ахуйн үйлдвэрийн цогцлбор байгуулах ажил энэ жил эхлэнэ. 1982 онд Орос мэргэжилтнүүдийн барьсан үйлдвэрийг дахин засварлаж, бүрэн хэмжээнд ашигласнаар хөдөө аж ахуйн гаралтай түүхийдээ орон нутагта бүрэн боловсруулах боломж бүрдэх юм байна. 200 гаруй ажлын байрыг бий болгосон ийм кластер төсөл хэрэгжих юм аа. Хичнээн хэмжээний хөрөнгө оруулалт орох вэ энэ? Энэ 20 гаруй тэрбум төгрөг хөрөнгө оруулалт орно. Эхний ээлжинд бол энэ жил өдөр 600-аад га газраа услгаажуулна. 500-гаад царгасаа тариална. Хойтон бид нар тэжээлийн үйлдвэрээ барина. Ингээд шат жаттайгаар явна. 23 он хүртэл энэ хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт үргэлжлээд явах юм аа. Увс аймгийн 100 ангаас суманд жуулчны цогцлбор байгуулна. Ингэснээр орон нутагт ажлын байр нэмэгдэж, сумын үйлдвэрлэгчид үйлдвэрлэлээ өргөжүүлэх, аялал жуулчлал хөгжих зэрэг олон ашиг гарна гэж хөрөнгө оруулагчид нь үзэж байна. 100 ангаас сумаас энэ одоо баригад руу бид нэг 40 гаруй километр тийм ээ өндөр хүчил татах шаардлагатай. За мөн гүний удагтай болох хэрэгтэй. За мөн одоо тэр зорчиж байгаа машин автобусныхаа зогсоолыг барьж байгуулах хэрэгтэй. За мөн одоо
цэвэрлэх байгаа боломж тийм ээ. Нийт тийм бизнес гэдэг ингээд энэ гол асуудлыг шийдээд ингээд явах юм бол энэ бол бас баруун аймагуудад одоо хэрэгтэй ийм одоо олон улсын шаардлага хангасан ийм одоо үйлчлэгийн төв болох юм. Энэ мэт Увс аймгийн хөрөнгө оруулагчдын чуулга нар 50 гаруй тэрбум төгрөгийг орон нутагта татаж чадлаа. Татварын хууль шинжлэгдснээр орон нутагт үйлдвэрлэл явуулах сонирхол нэмэгдсэн. Мөн Улаанбаатар хоттой хатуу хучлалттай замаар холбогдоход цөөхөн километр дутуу байгаа зэрэг давуу талууд үүнд нөлөөлснийг орон нутгийн удирдлагууд хэлж байна. Увс аймагт хэрвээ одоо аж ахуйн нэгж эрхлүүлвэл татварын одоо 90% хөнгөлөлтийг идэх болж байна. За дараагийн асуудал бол дид үтсийн асуудал үндсэндээ энэ 2019 он шийдэгдэж байгаа. Увс аймаг Улаанбаатар хоёрын хооронд бол 1350 км газар одоо бол нэг сүүлийн 160 км хар зам одоо тавигдаад төгсгөл шат руугаа явж байгаа. Тийм учраас үндсэндээ бол дид үтс одоо хууль эрх зүйн орчин бол хөрөнгө оруулалт хийх нөхцөл нь одоо бүрдсэн. Хөрөнгө оруулалтын чуулганы гол оролцогчид нь нутгийн угуул иргэд байлаа. Тэдний хувьд аймаг сумандаа уралдаан наадам зохион байгуулж, хөшөө хаалга барихаас илүү бодит хөрөнгө оруулалт хийж, ажлын байр нэмэгдүүлж, нийгмийн асуудлыг шийдвэрлэх нь чухал болоод байгааг хэлж байсан юм а. Холбооны бүгд найрамдах Герман улсын элчин сайдын яам Австри, Бельги, Дани, Грек зэрэг 14 улсыг төлөөлөн шингээний богино хугацааны виз олгож байгаа. Тэгвэл тухайн улс орн руу виз олгох шинэ төв нээлттэй хийсэн байна. Шингээний визний богино хугацааны 90 хүртэл хоног оршин суух виз мэдүүлгийг VFS Global төвөөс авах боломжтой боллоо. Визний мэдүүлэг хүлээн авах үйл ажиллагааг гадны үйлчилгээ үзүүлэгч байгууллагуудад шилжүүлснээр визний уулзалтын цаг товлоход үүсдэг удаан хүлээлт дараалал багасах болно гэдгийг холбооны бүгд найрамдах Герман улсаас Монгол улсад суугаа элчин сайд онцолж байсан юм а. Энэхүү төвийг нээснээр нь шингээний бүсэд зорчих хүсэлтэй Монгол улсын виз мэдүүлэгчдэд ач тустай бөгөөд бид хялбар чанартай үйлчлэгийг үргэлжлүүлэн хүргэсээр байх болно. Бид 2010 оноос Монгол улсад ажиллаж эхэлснээс хойш Улаанбаатар хотын виз мэдүүлэх төвүүдээр дамжуулан 8 орны дипломат төлөөлөгчийн газартай үйл ажиллагаагаа хамтран явуулж байна. Одоо 8 цагийн хугацаанд виз өсгөгчдийг хүлээж авах боломжтой. Тэгээд тэрнээс гадна гадаа очрол зогсохгүйгээр ингээд те дотор ингээд илүү тааламжтай орчинд үйлчлэх одоо тийм давуу талтай. Харин дээрх орнуудад албан ажиллаар болон 90-с дээш хоногоор зорчих иргэдийн визний мэдүүлгийн хувьд холбооны бүгд найрамдах Герман улсын элчин сайдын яамд урьдын адил хүлээн авах юм байна. Монголд зүрхний мэс засал хийж эхэлснээс хойш хагас 100 жил болж байгаа. Эрүүл мэндийн салбарт 8 жил ажиллах хугацаанд 100 гаруй хүүхдийн зүрхийг эмчилж идгээсэн зүрхний мэс заслын булган эмчийг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр энэрэнгүй хэлснээр алдаршуулж байна. Өчигдөр өглөөний 10 цаг 35 минутанд эхэлсэн зүрхний мэс заслын хагалгаа өдрийн 13 цаг 58 минутанд дуслаа. Амжилттай болсон энэ хагалгааны үр дүнд Монголын нэг иргэний зүрх зогсохгүй цохилж амьдрал нь цааш үргэлжилж байна. За, хагалгаа дуслаа. Сая хагалгаанд ороод гараад ирлээ, их бодлоо шүү дээ. Бүгд хүнд маш хүнд хагалгаанууд байдаг. Гол онцлог бол хүний зогсох ёсгүй эрхтэн. Бид нар бол энэ эрхтэн 30-аас 2 цаг орчим зогсооч хагалгаа хийдэг. Хамгийн том онцлог нь л байна да. Яг ийм хагалгааг өдөр бүр хийхдээ хүний зохилох зүрхийг өвхөлтэй булаацалдан амьдруулж байгаа мэс заслын эмч нарын ачаар олон хүүхэд аврагдсан юм а. Тэдний нэг бол 8 настай Халиуна. Халиунагийн бие нь яаж яана одоо? Өнөөдөр хэр унтаж хонов? Сайн унтсан уу? Одоо тэг өнөөдөр бас эмчилгээнд дуусаад ингээ эмдгээс гарч байна шүү дээ. Одоо дахиад гадуур гарахтаа эмийн эмчилгээ шаардлагагүй болсон. Одоо удахгүй сургуультаа ороод найз нартайгаа сайхан хичээлээ үзээд явах нь шүү дээ, тий? Ангийнхан багш нэрсэн үү? Ирсэн. Ирсэн. Одоо чамд өвдөх юм байна уу? Ирээдүйд одоо дахиад зүрхний гажиг байхгүйгээр эрүүл зүрхтэй болоод одоо гарч байгаа. Энэ бол одоо миний мэрэгжлийн хамгийн бахархмаар
зүйлдээ. Бүгдээрээ суусноо. Мөнхийн усны гаалт дээрх хөдлөө шүү. Жохон хазар уул сууж чадахгүй шүү. Мөнхийн усны гаалт дээрх хөдлөө шүү. Па. Замаа солдороо. Энэ дээрэн үзүүлээрээ. Па. Замаа солдороо. Имлгээс гарч байгаа маш их баяртай байна. Тэгээд манай эмч мэргэжлэнгүүд үнэхээр чадвартай болсон байна. Тэгээд бүгдэнд нь маш их баярлалаа. Булган эмч Сэлэнг аймгаас ирж хагалгаанд орсон халиуна шиг 100 хүүхдийг бүгд найрамдах хятад ард улсад зүрхний хагалгаанд ороход гүүр болсон ачтан. Хоёр улсын засгийн газрын гэрээгээр 2017-2018 онд нийт 100 хүүхэд тус улсад зүрхний мэс заслын хагалгаанд орж эрүүл сарууд болсон юм а. Хамгийн чадварлаг мэс заслын эмч нар танай хүүхдэд хагалгаа хийх боллоо гэх баяртай мэдээг 100 айл өрхөд дуулгасан нь саяхан. Булган эмч өөрөө хариуцаад дагаж одоо Бээжинд болон Хөх хотод хамт очиод яг тэр мэс засал хийж байгаа үед нь одоо хамт хагалгаанд орж одоо хагалгаанаас гарсан хүүхдүүдтэй үзлэг онцлогоо зөвлөгөө эдрийг өгөөд ингээд хамтран ажилласан байгаамаа. Олон хүүхдүүдэд бас амьдрал бэлгэхэд бас үнэтэй хувь нэмэр оруулсан булган эмч. Хүний зогсох ёсгүй эрхтнийг эмчлэх хүнд хэцүү ажлыг хийж яваа энэрэнгүй үлстэн булган эмч гадны улс оронд маш өндөр төлбөртэй хийдэг хагалгааг эх орондоо хийж олон хүнд амьдрал бэлгэлсээр байна. Багаараа хамтраад хүн болгон өөр хариуцсан юм маш сайн хийж хагалгааны үр дүн хүний өвчин эдгэж эрүүл болдог байх нь. Зайлшгүй гадаадд явж энийг сурах хэрэгтэй, насан турштай. Тэгээд уушны астар эксперт эзэдэг гаргаж жоо хүн шүүхэд. Хөдөө орон нутгийн иргэдийг хот руу суурьшиж гэр хорооллын тоог нэмэгдүүлж өгөх шүүмжил нийгэмд байдаг. Тэгвэл сум багтаж мөн иргэдийн хүүхдүүд сурч боловсрох сургууль цэцэрлэгийн хүртээмж тааруу байна. Хэнтэй аймгийн зарим сум багт шинээр барихаар төлөвлөсөн сургууль цэцэрлэгийн барилгууд удаашралтай байгаад нутгийн иргэд шүүмжилтэй хандаж байна. Улсын төсөвт шинээр барихаар төлөвлөж тендерийн шалгаруулалтад тэнцсэн компаниуд сум багт сургууль цэцэрлэг барихдаа насжилт муутай чанаргүй барилгыг барих нь их байна. Хэнтэй аймгийн жишээг энд харуулъя. Одоо төлөвлөгөө ясаар бол би нэг 8 сард барилгаа хүлээж авна гэсэн юм бас төлөвлөгөө сонсч байсан. Энэ ажлыг яаралтай бас ингээд цаг хугацаанд нь эхлүүлээсэй гэж хүсэж байна. Барилгын маань хувьд бас жоохон муудаад энэ жилд бол бас өвлийн үеийн зөрчил ороход нэлээд хүндрэлтэй байсан. Цаг хугацаанд баригдаагүй барилгаас болж цэцэрлэгийн сурагчид гэр цэцэрлэгт суралцж байгаатай Улсын их хурлын гишүүн Бат Эрдэнэ танилцж шинэ цэцэрлэгийн барилгыг яаралтай ашиглалтад оруулах, хүүхдүүдийг аюулгүй орчинд сурч боловсрох эрхээр нь хангахад анхаарч ажиллахыг салбар яамны төлөөллүүдэд уламжилж байсан юм а. Би энэ тойргийнхоо Бачирээд, Дэлгэр хаан, Цэнгэр мандал энэ 3 суманд 320 хүүхдийн одоо сургуулийг төсөв тусгуулж өгсөн. Тэгэхлээр бол дундуур нь зовчуулаад ажил одоо бодлуулдаг улсууд зовчуулаад нөгөөдүүлийн 200 хэдэн хүүхдийн суудалтай болгоод хасцсан. Бачирээд адилхан. Дэлгэр хаан тэгээ хасцсан учраас одоо дахиад 2 ажил болоод энэ жил жишээлх юм бол спортын заалных нь өргөтгөлийг. Дахиад нөгөө 320-оос хасагдсан суудлыг нь одоо эх жилийн төсвүүдээр дахиад тусаж өгөхөөс өөрөө байхгүй, эх он жилүүд тусахаас өөрөө байхгүй ийм байдалтай байна. Сайдын зүгээс ер нь 30% хүртэлх гүйцэтгэлтэй байгаа бүх компаниудыг 8 сарын 1-нд гэхэд бол ажлыг оруулсан байна гэсэн ийм чиглэл өгсөн. 70 хүртэлх гүйцэтгэлтэй компаниудыг 7 сарын 1-нд, 70-аас дээш гүйцэтгэлтэй 5 сарын 1-нд нэг дотор энэ барилга ухсралтын ажлыг гүйцэтгэх гэсэн ийм чиглэл өгсөн. Барилгын компаниуд тендер шалгаруулалтад оролцохдоо барилгын ажлыг цагт нь дуусгана гэж амладаг. За гэхдээ төсөв хөрөнгө нь хүрэхгүй байгаа шалтгаанаар барилгын ажлыг удаашруулдаг, эсвэл чанаргүй материалаар төлөвлөсөн стандартыг өөрчлөн бага төсвөөр гүйцэтгэдэг зөрчлүүд их байна. За энэ байдлыг таслан зогсоохын тулд барилгын ажлыг гүйцэтгэж байгаа компаниудад тавих хяналт, шалгалт, за хариуцлагын арга хэмжээг сайжруулах шаардлагатай байгааг онцолж байлаа.
Сэлэнг аймгийнхан газар тариалангийн бүс нутагт эрчимсэн мал аж ахуй эрхлэх боломжуудын талаар хэлэлцлээ. Энэ арга хэмжээнд нийтдээ 350 гаруй төлөөлөл оролцож санал бодлоо солилцсон байна. Сэлэнг аймаг газар тариалангийн үйлдвэрлэлээр улсдаа тэргүүлдэг учраас аймгийн 17 сумын газар тариалангийн бүс нутаг болгон зарласан. 30 жилийн өмнө тус аймагт жилд дунджаар 300 гаруй мянган мал тоологддог байсан бол одоо 1 сая 500 гаруй мянгад хүрэх болсон байна. Энэ нь бэлчээрийн дац хэтрэх үндсэн шалтгаан болж ургацын чанарт ч сөрөг нөлөө үзүүлэх болжээ. Зөвлөгөөнөөр газар тариалангийн бүсэд маллах малын тоо толгойг хонин толгой чилжүүлснээр баталсан байна. Сая 200 мянган толгой малтай байхаар шийдвэрээ гаргаж бид нар энийг дуу нэгтээ дэмжлээ. За дээр нь Сэлэнг аймагт эрчимсэн мал аж ахуй эрхлэх юм бол бид нар тэжээлийн асуудыг яах юм бэ? Энийг газар тариалангийн үйлдвэрлэл эрхэж байгаа аж ахуй нэгжтэйгээ хамтран бид цаашаа шийдвэрлэхээр санал бодлоо ярилцлаа. Өнөөдөр сүүний үйлдвэрлэлийг бол одоо зах зээл нь хөгжөөд ирэх юм бол малчид сүүгээрээ орлого олоод эхэлчих юм бол маш хурд нь бусад малаас татгалзаад өвхрийн аж ахуйг хөгжүүлээд явах юм бол малчид орлогоч болох боломжтой малын толоо тоог зөрүүлж ашигчтай одоо ийм малаа өсгөх боломж нь бүрдээд эхэлчих болов гэж би харддаг. Зөвлөгөөн газар тариалангийн бүс нутагт тохирсон эрчимсэн болон хагас суурь мал аж ахуйг хөгжүүлэх, зах зээлийн эрэлт хэрэгцээнд нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх замаар хүн амын хүнсний хангамжийг нэмэгдүүлэх талаар мөн ярилцаж малчд тандсан уриалга гаргажээ. Хүмүүзэгчтэй цагийн урд мэдээллийн хөтөлбөр соёл урлагийн булангаар үргэлжилж байна. За археологийн үнэт олдруулах Алтай ятгын талаарх мэдээллийг хүргэхээр сурвалжлагч Ган Эрдэнэ студид ажиллаж байна. За тэгэхээр Ган Эрдэнэ археологийн үнэт олдвор гэдэг байна. Алтай ятг яг одоо хизээ аль нутгаас олдсон энэ баримтаа соёл эхлэх вэ? Алтай ятг бол монголчуудын түүхэнд хамгийн эртний одоо хөгжмийн зэмсэг гэж одоохондоо үзэж байгаа. Тэгэхээр энэ бол Монгол Германы хамтын ажиллагааны археологийн судалгааны хүрээнд бол анх нээж илрүүлжсэн. Тодруулах юм бол 2008 онд Ховд аймгийн Манхан сумын Жаргалан таарихын уулын нүхэн хадны оршуулгаас олж илрүүлж байсан. За Алтай ятгийг 1400 жилийн өмнө Монгол газар нутагт Монгол нүүдэлчин хөглөн ихшгэлүүлж байсан. За энэ бол монголчуудын түүхээс хөгжмийн зэмсэгтэй холбоотой хамгийн эртний олбор гэдгээр маш онцлогоо. Тэгэхээр сонирхолтой хийц загвар хөгжмийн зэмсгийн бүтц нь одоо хүртэл судлаачдын анхаарлыг татсаар байгаа юм а. Манай ятгатай зүүрлэх хэмжээний ийм одоо утга соёлын үнцэнтэй ятг бол ер нь байхгүй гэж хэлж болно. Яг гэвэл Жаргалан тарихны ятг хөгжим маань өөрөө дээрээ зурагтай. Тийм ээ? Аан агнуурын сэдвтэй зурагтай байгаа. Мөн дээрээ бол 6 хэсэг бичээстэй. Эртний өрөнд бичээстэй. Тэр бичээсэн дээр нь угаасаа тэр ятгны нэр нь өөрөө байж байгаа. Ятгны эзнийх нь нэр хүртэл байж байгаа шүү дээ. Тийм ээ? Тэгээ ийм одоо гүн гүнзгий утга соёлын агуулгатай ийм хөгжим зэсэг бол байхгүй юм аа. За Монгол орон бусад улс орнуудаас ардын дуу хоор үндэсний хөгжмөөрөө ялгардаг өөрийн гэсэн язгуур урлагтай. Энэ ч утгаараа ЮНЕСКОгийн соёлын өвд морин хоор, уртын дуу, хөөми, бие биелэгээ одоо цуур хөгжим зэрэг бие тулан биет бус өвийг бүртгүүлсэн байдаг. Харин үндэсний бахархал болсон ардын язгуур урлаг болон үндэсний хөгжмийн зэмсгүүдийн он цаг хугацааг одоо гарал үүслийг тодорхойлох цорын ганц боломж нь Монгол улсын газрын хөрсөнд орох археологийн олдврууд юм аа. Харин манай улсын хөгжмийн зэмсгийн анхны археологийн олдвор бол Алтай ятг. Тэгэхээр нүүдэлчин монголчууд энэ хөгжмийг ахуйн хүрээнд маш өргөн дэлгэр хэрэгжилж байсныг судлаачид хэлж байлаа. За Алтай ятг хөгжмийг сэргээснээр бол Монголын хөгжмийн соёлд бол бас нэг том хувь нэмэр болсон гэж ойлгох зүйтэй. Яагаад гэвэл Монголын уламжлалт хөгжмийн зэмсгийн ансамбл дотор бол яг одоо жинхэнэ нүүдэлчдийн гаралтай, соёлын гаралтай хөгжим бол харьцан цөөхөн байгаа. За морин хуур, за бусад хөгжмүүд дотор бол чавхтас хөгжим дотор бол ганц нэг байж магадгүй. Тэгэхээр жинхэнэ одоо нүүдэлчдийн соёлоос гаралтай ийм нэг цоошин хөгжим зэсэг Алтай ятгийг нэмэрснээр бол энэ одоо нүүдэлчдийн соёлын, хөгжмийн Монголын соёлын хөгжмийн одоо соёл бол ингэж баяжсан юм аа гэж ойлгох зүйтэй. Ингээд одоо нийт уламжлалт манай соёлын одоо хөг аялгаунд бол цоошин ийм хөг нэмсэн ийм хөгжим зэмсэг байгаа. Тоглохдоо л хоёр талаасаа тоглоно.
Яг ингээ харахад дугарлалтын хувьд бол бас их сонирхолтой юм тийм ээ. А яг Монголоос олдсон одоо хамгийн эртний хөгжмийн зэмсэг гэдгээр бас их сонирхолтой байна. Яг энэ Алтай яатхын тэгвэл их хөлбөр нь одоо хаана хадгалагдаж байна? Одоо Алтай яатхын яг их хөлбөр бол үндэсний түүхийн музейд хадгалагдаж байгаа. Тэгэхээр одоо их олдвороос бол соёл судлаач гам пүрв судлаад за нэрд одоо хөгжим орлаач байгальж яв урлаж Алтай яатхын шин загварыг бүтээсэн байдаг. Тэгэхээр шинээр бүтээсэн энэ хөгжмөөр үзэгч та бүхний сайн мэдих одоо Алтай амтлагийн уран бүтээлээр туйрган ашиглаж байгаа. Тэгэхээр тус одоо ятгаар туйл хайлах, хөөмийн, ардын дуу зэрэг 100 гаруй бүтээлийг ихшгэлүүлэх боломжтой юм байна. Олдврыг ингээд сэргээчлээ гэж бодоод байгаа. Шууд их олдвортой хамаагүй гар хурц болохгүй шүү дээ. Тэр чинь түүхэн үнэт тэ олдвор юм чинь. Энэ болохоо дахин сэргээж хийж байгаа. Гэхдээ их олдвор дээр твэх энэ царны нүүр хоёр 1400 жил наалттай гарчсан. Их олдвор дээр бүх сэлбэр утганы үзүүр мод салахгүйгээр бүгдийг маш нарийнсан байдаг. Түрүүн хэлсэн чавхцс бол зөвхөн татдаг гэж дарддаг биш. Энэ бол цорын ганцын хөгжим зэмсэг байгаа. За Алтай яатхыг түгээн дэлгэрүүлж хөгжимчдийг бэлтгэж байгаа Монгол угсаатны хөгжмийн товчоо цаашдаа салбарын болон мэрэгжлийн байгууллагатай хамтран Алтай язгуурын соёл уламжлалт суурилсан соёлын шин төрөл зүйлийг хөгжүүлж Монгол брэнд болгон дэлхийд дахин таниулах ажлыг хийхээр төлөвлөн ажиллаж байна. Тэгэхээр ингэснээр бид дэлхийд дахинд нэгэн шин хөгжмийн төрлөөр эх орныхоо нэрийг дуурсгах бүрэн боломжтой юм гэж үзэж байгаа. Тэгэхээр өнөөдөр би цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн соёл урлагийн булангаар Монголын хамгийн эртний хөгжмийн зэмсэг болох Алтай хөгжмийн талаар хүргэлээ. За баярлалаа. Соёл урлагийн буланг ган эрдэнэ хөтлөн та бүхэнд хүргэлээ. Дэлхийн сонгодог бүтээл Ромео Жюльеттаг Дархан уулын аймгийн залуучууд театрын уран бүтээлчид мюзикл хэлбэрт оруулан найруулан тавьсан үгээрээ орон нутгийн театруудын хувьд анхдагч болж байна. Орон нутгийн театруудад мэрэгжлийн уран бүтээлчид дутмаг байдагч, залуучууд театр дэргэдээ үйл ажиллагаа явуулдаг ардын цэрэг, дуу, драмын дугуйлангийн суралцагчтай оролцуулсан байна. Энэ мюзиклийг сонгодог урлаг 3 хөтөлбөрийн хүрээнд боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын яамнаас дэмжсэн энэ сарын 17-нд Улаанбаатарын үзэгчдэд зориулж улсын дөөр бүжгийн Эрдмийн театрт тоглох юм байна. 21 аймгийн хэмжээндээ анх удаага мюзикл хэлбэрээр Ромео Жюльеттийг тавьсан. Энэ бол нэгдүгээр онцлог нь. Хоёрдугаарт манайх Монголын үндэсний олон нийтийн телевизийн Алтан сан хөмөрөгт бичүүлэх гэж байгаа. Одоо энэ дүүр дээр тоглоод энийгээ бичүүлээд тэгээд дээр нь бас орон нутгийн театрууд бас аялан тоглолт хийдэг. За энэнийхээ нэг хүрээнд одоо Дархан хотын Улаанбаатар хотын үзэгчдэд залуучууд театрын уран бүтээлчд хэдийн ир төвшөнд байгаа. Манай уран бүтээлчд бас өөрсдөө дөөрийн тайзан дээр тоглоход ямар төвшөнд байгаагаа бас өөрсдөө харахын зорилго тавьж байгаа. Дэлхийн сонгодог зохиолч Уильям Шекспирийн зохиолоос сэдэвлэн Францын нэр төгжмийн зохиолч Жерар Фрескурвикийн бичсэн Ромео Жюльетта 2 мюзиклийг Дархан уул аймгийн залуучууд театрын уран бүтээлчид орон нутгийн үзэгчдэд 8 удаа тоглосон байна. Гэр бүлийн харилцаа Батбих байх нь ямар үнцэнтэй болохыг харуулсан нэгэн шинэ кино үзэгчдийн хүртэл болж эхэллээ. Энэ бол Би нар нэртэй дэлгэцийн бүтээл юм. Киноны хамгийн ихний үзэгчд нь Асрамж Халамжийн төвийн хүүхдүүд байлаа. Цаг хугацааг ухраагаад 1990 онд очивол сумын хүүхдүүд хичээлээ тараад морио унаж гэртээ харна. Тэд малаа хариулж чулуугаар айл гэр болж тоглоно. Яг л энэ үеийн гэр бүлийн амьдралын үнцнийг орчин үетэй харьцуулан гаргаснараа киног сонирхолтой болгожээ. Нийгэм хувьсан өөрчлөгдөх тусам гэр бүл өөрчлөгдөх ёстой гэж бодоод байдаг. Яг эцсийн бүлэгтээ бол гэр бүл гэдэг тэр үндсэн тэр гэгээлэг ертөнц бол яг тэр ертөнцөөр байх система гэдгийг би харуулахыг хичээж. Одоо тэр 3 цаг үеийг авчирч нэг цаг дээр л тоглож тавилаад. Халтар царайд кино гарч байх үед ухаалаг гар утас олон нийтийн цахим сүлжээ хөгжөөгүй байсан. Өөрөөр хэлбэл гэр бүлийн гишүүн бүр хоорондоо амьд харилцаатай байсан. Харин орчин үед байдал эсэргээрээ болж хуурсан. Энэ ялгааг кинонд тусгажээ. Ухаалаг утас, гар утастай интернетийн зөв боловсон хэрэглээ бол маш том асуудал болчиход байгаа. Тэгээ энэ кинон дээр бол энийг бол маш сайн хүндсэн. Зохиолыг нь манай зохиолч Магны Эрдэнэ отох бичиж сэнгдэрж найруулагч маань найруулж логик фильм одоо
зураглаач одоо операторын багийг одоо хийж энэ кино маань бэлэн болсон байгаа. Эцэг эхчүүд болоод хүүхдүүдийн тойлимаа гэж бид нар ярьдаг шүү дээ. Тэгэхээр яг энэ агуулгаараа үлгэрлэнд уурах гэдэг энэ агуулга мөн хүүхдтэйгээ ярилцахгүй хүүхдийнхээ одоо тэр сэтгэлийн хүнд юу болж байгааг мэдэхгүй одоо удаан явах бол хүүхэд маань бас итгэл муутай сэтгэлээр ундаг гэдээ маш олон үзэгдлүүд энэ дотор харна. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар олон нийтийг соён гэгэрүүлэх зорилгынхоо хүрээнд энэ бүтээлийг хийх санаачлагыг гаргасан байна. Монгол улсын соёлын гавь эзэдгэлтэн нэрт орчуулагч сэтгүүлч Готвын Аким 60 голыг гэтэлсэн аян номоо уншигчдын хүртэл болголоо. Энэ номд зосон зургийн тухай түүхэн баримтуудыг өгүүлсэн гэдгээрээ онцлог юм байна. За Монгол нутагт хөрөл зэвсгийн үед амьдарч байсан овг аймагуудын оюуны соёлын нэгэн чухал дурсгал бол хад чулуун дээр улаан зосоор зурсан зураг юм а. Хад чулууны гадаргуу дээр болон агуй хананд хүн мал амьтан тэмдэг зэргийг тусгай найрлага өгөхий зос бих шорон будаг ашиглан зурсан зургуудыг нэрт орчуулагч Аким 3 жилийн турш судалсан байна. Зурагт хүн амьтан шовуу хашлага зэргийг дүрслэхдээ тэдний гой уртай зурхыг хичээлгүй ерөнхий утга санаа гаргахыг чухалчилсан байдгийн байна. Түүх соёлын үнэтэй дурсгалыг баримтжуулахын тулд Дорнот аймгийн Баян улс амын нутаг, Улхуул, Уулзгол, Онон, Орхон гээд 60 гаруй гол мөрнийг туулж энэ номоо өвчжээ. Бүгд ач холбогдолтой харамсалтай нь одоо энэ юу бол боржин чулуун дээр бичсэн зурсан учраас чулууных нь одоо өнгөр хуураад арилж алга болох гэж байна. За манай хүмүүсийн одоо яхан юм ойлгодгүй, хөвгтөөхөө ойлгодгүй, соёлоо ойлгодгүй юм хүмүүсийн одоо гаагаар одоо малчид аваачаад тэр яг одоо зосон зурагтай газар нь одоо өхөр малаа хашаад эвэр туураагаар нөгөө зураг нь арилах, алрах ийм явдал болж байна. За хүн төрлөختөө анх удаа зос гэдэг зүйлийг олж зурж эхэлсэн түүхийг устж алга болохоос өмнө хайж олох, судалгаа хийх ажилд Швейцарын хөгжлийн агентлаг тусалсан гэдгийг нэрт орчуулагч Аким гой онцолж байсан юм а. Ойрын өдрүүдэд ороогүй хурд хүнс өнөөдөр Төвийн аймагуудаар орлоо. Цаашдаа ихэнх нутгаар салхитай байхыг цагуурын байгууллага мөн анхааруулж байна. Ингээд цастай хотын зураглал манай зураглаачийн дунд хэрхэн буусныг хүргэж байна. Бид та бүхэнд манай улсын хорон дөрөнсөн онцлог үйл явдлын мэдээллүүдээ сүргэлээ үргэлжлүүлэн олон улсын мэдээлэл зүрхээр орчуулагч редактор Ариун Чимэг студид ажиллаж байна. Тэгэхээр Ариун Чимэг өнөөдөр одоо бүгд найрамдах Солонгос улсад гарсан энэ гал тоймор бас олон улсын хэл мэдээллийн төвд анхаарлын төвд байлаа. Эндээс эхлэх үү? Орой минь төргий. За өнөөдрийн хувьд бол яа харахгүй одоо өмнөд Солонгос улсын хэмжээнд одоо үндэсний хэмжээний гамшигт тооцогдож байгаа. Гал төмрийг тойрсон мэдээлэл одоо үнээс болоод эрх баригчид нь ямар арга хэмжээ авж байгаатай холбоотой мэдээллийг бол олон улс их анхаарч ажиглаж байна. Үүнтэй холбоотой мэдээг эхлээд үзүүлээ. За өнөөдрийн байдлаар бүгд найрамдах Солонгос улсын зүүн хойд нутгийн далайн эргийн дагуу хот мужийг хамарсан ой хээрийн түүмрийг одоо цурманд оруулж чадаагүй гэдэг мэдээллийг өгж байна. За өчигдөр өмнөд Солонгосын засгийн газар гал түүмэртэй холбогдуулаад үндэсний хэмжээнд онц байдал зарласан. За тус улсын эрх баригчид ой хээрийн бүсэд одоо гарсан энэ түүмрийг улс орных нь түүхэнд байгаагүй асар их хор хохирлыг учруулсан гамшигт тооцож байна. Гал түүмрийн улмаас 2 хүн амь насаа алдаж
30 гаруй хүн гэмтэж түлэгдсэн байна. За гамшигын бүсээс 4000 гаруй хүнийг одоогийн байдлаар нүүлгэн шилжүүлжээ. Галыг цормонд оруулахын тулд боломжит бүх хүчээ дайчилж байна. Өнөөдрийн байдлаар одоо аврах албаны 13000 гаруй хүнийг гал унтраах ажилд дайчлан гаргасан гэдэг мэдээллийг өглөө. За гал төмөр өнгөрсөн пүрэв гарагт Сөүл хотоос зүүн хойш 160 км-ийн зайтай Канвондо мужийн Косон өвлийн бүсээс эхлэж хэдэн цагийн дотор одоо ойролцоох Сокчо Каньон, Донхэ зэрэг хотуудад тархсан байна. За өчигдөр өглөөний байдлаар гал төмөрт ой хээрийн 529 га талбай сүйдэж 200 гаруй айлын байшин барилга хүртжээ. За өчигдөр Өмнөд Солонгосын ерөнхийлөгч гамшигын бүсэд очиж нөхцөл байдалтай танилцахдаа гамшигын хор хохирлыг арилгахад бүх талын хүчин чадлаа дайчлахыг засгийн газартаа үүрэг болгосон. За тус улсын сангийн яам гамшигын хор хохирлыг арилгах ажилд эхний ээлжинд 425 тэрбум вон буюу 3.7 сая Америк долларыг гаргахаар болсон тухайга мэдэгджээ. Мөн гал төмрийн бүс нь Умард Солонгостой хил залгаа учраас шаардлагатай тохиолдолд хамтран ажиллах хүсэлтэд Умардын талд гаргаж магадгүй гэдгийг илэрхийлж, за Умард Солонгостой галын аюул болоод аврах ажиллагааны мэдээлэлээ хуваалцаж ажиллаж байгааг мэдгдсэн байна. За Өмнөд Солонгосын батлан хамгаалах яам гал унтраах ажилд дэмжлэг үзүүлэх, гамшигын хяналт тусламж үзүүлэх багийг бүрдүүлж нисдэг тэрэг болоод 16500 гаруй цэргийг одоо гал унтраах ажилд дайчилжээ. За дотоод хэргийн яамных нь мэдээлснээр бол өчигдөр үдээс хойшийн байдлаар Косонд гарсан галын дийлэнх хэсгийг цормонд оруулсан бол за Ганьонд гарсан төмрийн 50 гаруй хувийг цормонд оруулж чадсан байна. За гал төмөр гарсан бүс нутгийн тус улсын амралт зугаалгын болоод аялал жуулчлалын гол газруудын нэг юм а. За хаврын улиралд энэ бүсийн уулархаг мод ихтэй газруудад гал төмөр гардаг ч гэсэн энэ удаагийнх шиг богино хугацаанд их газрыг хамарсан ийм удаа гал төмөр бол болж байгаагүй юм байна. За галын шалтгаан нь одоо замын хажуугийн утасны бүхээгт суйрлуулсан төхөөрөмж дэлбэрснээс үүдэлтэй байж магадгүй гэдэг анхан шатны дүгнэлтийг одоогийн байдлаар гаргасан байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп 2020 оны ерөнхийлөгчийн сонгуулиар яригдах гол сэдвт хөлийн аюулгүй байдлын асуудалд баримтлах бодлогоо ер нь шинчилж өөрчилж байна. Өөрөөр хэлэх юм бол Америкийн нэгдсэн улс цагаачтаар дүүрсэн Мексикээс ирж байгаа хууль бус цагаачтыг зогсоох цаг нь болсон гэдэг байр суурь илэрхийллээ. Тэрээр өчигдөр Мексиктэй залгаа өмнөд хилд зочлохдоо хууль бусаар ирж байгаа цагаачлалын их урсгал Америкийн нэгдсэн улсын цагаачлалын тогтолцоог дааж давхааргүй их ачаалалтай болгосон гэдгийг онцолсон байна. Өнгөрсөн 10 дугаар сараас хилийн цагаачид төр хүлээн авах байруудад ирсэн цагаачдын тоо бараг 400% өссөн байна. Өмнөх жилүүдтэй харьцуулахад энэ бол хэтэрхий өндөр тоо. Манай цагаачлалын тогтолцоо ачааллаа үнэндээ дийлэхгүй байна. Одоогийн энэ байдал улам хүндрэхийг би хүсэхгүй байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Мексик улс Америк руу хууль бусаар нэвтэрж байгаа гэмт хэрэгтнүүд болоод хар тамхичдыг зогсоохын төлөө хангалттай ажиллахгүй байна гэж саяхан шүүмжилсэн. Мөн тэрээр одоо хэрвээ Мексик улс энэ асуудалд анхаарч ойрын үед арга хэмжээ авахгүй бол өмнөд хилээ хааж Мексикийн бараа бүтээгдэхүүнд татвар тогтооно гэдгээ анхааруулсан байна. Европын зөвлөлийн ерөнхийлөгч Дональд Туск Брекситийг хэрэгжүүлэх хугацааг уян хатан нөхцөлтөөр 12 сараар сунгах саналыг Британд тавьсан байна. За Британийн парламент гэрээг сойрхон баталсан нөхцөлд Британи Европын холбооны бүрэлдэхүүнээс гарахыг зөвшөөрөх тухай уг төлөвлөгөөг эх 7 хоногт болох Европын холбооны дээд хэмжээний уулзалтаар хэлэлцэж батлах ёстой юм а. Тускийн хувьд бол Европын холбоо бүрэлдэхүүнд нь үлдэх сонирхолтой байгаа Британийн дийлэнх олонх иргэдийн хүсэл сонирхлыг үл ойшоож болохгүй гэдэг ийм байр суурьтай байна. Гэхдээ Британийн ерөнхий сайд Тереза Мэй Брекситийг аль болох богино хугацаанд хойшлуулах арга замыг эрэлхийлнэ гэдгээ мэдгдчихэд байгаа юм а. Ерөнхий сайд Мэй өөрийнх нь хүсэлтийг Европын холбоо дэмжихгүйг мэдэж байгаа учраас Европын холбоогоор шийдвэр гаргуулах сонирхолтой байх шиг байна. Хэрвээ Европын холбоо Британийн хугацаас сунгах хүсэлтийг хүлээж авахгүй бол эх 7 хоногт Британи гэрээгүй гарах нөхцөл бүрдэнэ. Ингээд тэр Европын холбоог үүнд буруутгах болно. Хөтөлбөрийн намтай яаж тохиролцохоос цаашдын асуудал хамаарна. Гэхдээ бид боломжит бүх хувилбарт нээлттэй хандаж байгаа. Бид гацаанд орсон энэ асуудлыг аль болох богино хугацаанд шийдэхийг зорьж байна. Мөн Европын зөвлөлд гаргасан хүсэлтийн хариуг бид хүлээж байна.
Одоогоор Европын холбооноос тавьсан нөхцлөөр бол хэрвээ Британийн парламент Европын холбооноос гарах тухай гэрээг сойрхон батлахгүй бол Британи улс энэ сарын 12-ны өдөр Европын холбооноос гэрээгүйгээр гарах ёстой болно. Харин одоо Британий эрх баригч болоод сөрөг хүчний намуудын хооронд яриа хэлэлцээ хийгдэж байна. Эхний шатны хэлэлцээ үр дүнтэй болсон гэж засгийн газар нь мэдгдсэн. Хэрвээ хоёр намын хэлэлцээ амжилтанд хүрэхгүй бол Брекситийг нэлээд урт хугацаагаар хойшлуулах болов уу гэж ажиглагчид харж байна. Өчигдөр Британий хэвлэлийн мэдээлснээр ерөнхий сайд Мэй Брекситийг 6 дугаар сарын 30 хүртэл сунгах хүсэлтэд илэрхийлсэн загтлыг Европын зөвлөлийн ерөнхийлөгч Тускад илгээсэн байна. За тэрээр уг загталдаа Европын холбооноос гарах товлсон шинэ хугацаанаас өмнө парламент нь өөрийнх нь гэрээг батлах юм бол аль болох хурдан Европын холбооноос гарна гэдгээ илэрхийлээд 5 дугаар сарын 23-нд болох Европ парламентын сонгуулиас өмнө Европын холбооноос гарахгүй гишүүн хэвээрээ байх юм бол Европарламентын сонгуульд хуулийн дагуу хүлээсэн үүрэг хариуцлага биелүүлэх бэлтгэлийг засгийн газар нь хангаж байгаа тухай тусгасан байна. Бүгд найрамдах Солонгос улс гар утасны 5G сүлжээг нэвтрүүлсэн дэлхийн анхны улс болж байна. Тус улсын гар утасны SK Telecom, KT, LG Plus гэсэн 3 компани хамтраад 5G сүлжээг лав гарагт Сөүл хотод асааж өчигдрөөс иргэдэд аль биесээр хүргэж эхэлсэн байна. За 5G сүлжээг Samsung компани Galaxy S10 загварын гар утсанд суурилсан бөгөөд Samsung-ийн шинэ загварын утас нь дэлхийн анхны 5G технологитой гар утас болж байгаа юм байна. За 5G сүлжээг нэвтрүүлснээр интернетийн хурд 1000 дахин нэмэгдэнэ гэдгийг эрх баригчид нь хэлж байна. Дээрх 3 компанийн нэг нь болох LG Plus компани 10,000 гаруй бүсэд 5G сүлжээний системийг суйрлуулахдаа Хятадын харилцаа холбооны Huawei компанитай хамтран ажилласан байна. За уг үйлчилгээг Сөүл хотоос гадна бусад томоохон хотууд нэвтрүүлж эхэлж байгаа юм байна. За Өмнөд Солонгос улс 5G сүлжээгээ энэ оны сүүл гэхэд 85 хотод ашиглалтанд оруулахаар зорьж байна. За харилцаа холбооны шинэ үеийн технологи 5G сүлжээг эхэлж нэвтрүүлэх өрсөлдөөн Өмнөд Солонгос болон Америк нэгдсэн улсын компаниудын хооронд өрнөсөн юм байна. Өмнөд Солонгосын дээрх 3 компани 5G сүлжээг баасан гарагт танилцуулахаар төлөвлөж байсан. Харин Америкийн Verizon компани 4-р сарын 11-нд 5G үйлчилгээгээ нээхээр зарлаад байсан учраас Өмнөд Солонгос анхдагч болох нь тодорхой байжээ. Гэвч Америкийн Verizon шийдвэрээ гэнэт өөрчилж шинэ үеийн сүлжээгээ хүрв гарагт нээхээр болсон нь Өмнөд Солонгосоос өрсөх зорилготой байсан байна. Иймд одоо Өмнөд Солонгосын компаниуд лав гарагт яаралтай хуралдаж лав гарагийн шөнийн 23 цагт 5G сүлжээгээ асааж Америкаас өрсөж чадсан байна. За харин баасан гарагаас эхлээ 5G сүлжээг иргэдэд аль биесээр хүргэж эхэлжээ. Америк нэгдсэн улсын Boeing компани 737 Max загварын нисэх онгоцныхоо үйлдвэрлэлийг 20% бууруулахар шийдвэрлэж байна. За тус компани энэ загварын онгоц нь богино хугацаанд дараалан осолцсонтой холбогдуулаад сард 52 ширхэг ийм загварын онгоц үйлдвэрлэдэг байсныг 4-р сарын дунд үеэс эхлээд сард 42 болгон бууруулахар шийдвэрлэж байна. Өнгөрсөн сарын эхээр Африкийн Этиоп улсад Boeing 737 Max 8 загварын онгоц осолдож 157 хүн амь насаа алдсан. Мөн өнгөрсөн оны 10 дугаар сард Индонезид 189 хүнтэй явсан Boeing-ийн онгоц осолдсон. За эдгээр ослын шалтгаан хоорондоо төстэй байх магадлал тун өндөр байгааг шинжээчид мэдээлсэн байгаа. Иймд олон улс орон Boeing-ийн энэ загварын онгоцыг нислэгт ашиглахаа түр хугацаанд зогсоож зарим улс орнууд энэ загварын онгоцны захиалгаа цуцлах шийдвэрийг бас гаргаж байгаа. За Boeing өнгөрсөн 2 дугаар сарын сүүлээр 737 Max загварын онгоцныг 5012 захиалга авснаас 376-г нь одоогийн байдлаар захиалагч талдаа нийлүүлсэн байна. Үүний зэрэгцээ Этиоп улсад осолдсон онгоцны хар хайрцагны мэдээлэлд үндэслээд Boeing-ийн 737 Max 8 загварын онгоцны автомат жолоодлагын шинээр суйрлуулсан систем буюу аюулгүй байдлын програм онгоцны хамрыг доош татаж улмаар нисгэгч нар системийг зогсоож чадаагүй, онгоцны хяналтыг авч чадалгүй осолдсон гэдэг дүгнэлтийг энэ 7 хоногийн эхээр гаргасан юм а. За Boeing компани цаашид дахин осол гарахаас сэргийлж 737 Max загварын нисэх онгоцны программыг шинчилэхээр болсноо зарласан. За тус компани 737 Max загварын онгоцны доголдлыг зассны дараагаар эх 6 дугаар сараас одоо энэхүү загварын онгоцны ашиглалтыг сэргээхээр төлөвлөж байгаа гэдэг мэдээлэлээ өгч байна. За өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Олон улсын мэдээлэлээс орчуулагч редактор Ариун Чимэг тав хүнд хүргэлээ. Үргэлжлүүлэн спортын онцлог мэдээлэлээс хүргэхээр Сонин Баяр студид ажиллаж байна. Орой минь төргий Сонин Баяраа. За орой минь төргий үзэгчид орой минь төргий. Өнөөдрийн спортын мэдээлэл үзэгч та бүхэнд дотоодын тэмцээн уралдаанаас эхлэн хүргэе. За спортын гимнастикийн Улаанбаатар хотын аврах шалгаруулах тэмцээн өдөр Монголын гимнастикийн холбооны танхимд эхэллээ. Энэ удаагийн тэмцээн 3 төрлөөр аврагуудаа
тодруулах юм а. Амралтын өдрүүдэд болж байгаа спортын гимнастикийн хотын аврах шалруулах тэмцээн хөвгүүдийн 1, 2, 3 дугаар зэрэг, спортын 1, 2, 3 дугаар зэрэг, спортын мастер, олон улсын хэмжээний мастер зэргээр 6-аас 7, 8-аас 9, 10-аас 11, 12-аас 13, 16-аас дээш насны ангилалд, охидын акробатикийн зэрэг, охидын 1, 2, 3 дугаар зэрэг, спортын 1, 2, 3 дугаар зэрэг, спортын дид мастер, спортын мастер зэргээр өрсөлдөж байна. Хөвгүүдийн 3 дугаар зэргийн 7 насны ангилалд Хангаабаатарт 52,400 оноогоор төрүүлсэн бол 6 насны ангил төгөлдөр 49,600 оноогоор алтан медаль эзэн болжээ. Охидын спортын 3 дугаар зэрэгт оюун болор, охидын 1-р зэрэгт ган чимэг, 2 дугаар зэрэгт хулан, 3 дугаар зэрэгт маргад эрдэнэ, акробатикийн төрөлд хулан 18,300 оноогоор төрүүлж алтан медаль эзэн болсон байна. За энэ удаагийн тэмцээн бол энэ тэмцээнд нийт 120 гаруй тамирчин хотын дүүргүүдээс шалгаж оролцлоо. Удаагийн тэмцээнээс улсын аврах шалгаруулах тэмцээнд оролцох эрхээ авна. Мөн цаашдаа энэ тэмцээнээс шалгарсан хүүхдүүд Монголд зохиогдох Аз тивийн өсвөрийн Азийн цомын аврах шалгаруулах тэмцээнд оролцсон. Мөн насан туршидын Азийн аврах шалгаруулах тэмцээнд оролцохоор хүүхдүүд бэлтгэлээ хийж байгаа. 2019 оны 4-р сарын 13-14-ний өдрүүдэд Сонгон архин дүүргийн спортын ордонд уран сайхны гимнастикийн Улаанбаатар хотын аврах шалгаруулах тэмцээн болно. Уран сайхны гимнастикийн Улаанбаатар хотын аврах шалгаруулах тэмцээн багийн болон ганцааршин төрлөөр явагдах юм а. Одоо та бүхэнд дэлхийд дахинд улсан тэмцээн уралдааны мэдээлэл сүргэе. За хөлбөмбөгийн ертөнцид шгшээ угдын цугларалт болж сүүлийн 2-7 хоногийн хугацаанд лигийн тэмцээнүүд завсарлаад байсан. За урд нь Европын хөлбөмбөгийн ногоон талбайд лигийн тэмцээнүүд иргэн үргэлжлэн явагдаж эхэллээ. Португалийн лигийн тэмцээний 28 удаагийн аврах Порту клуб лигийн тэмцээнийхээ 28 дугаар торгийн тоглолтыг Боушта клубтэй өөрийн талбайдаа хийсэн байна. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлдэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж, үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй, Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймч алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимгэнэр үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарынхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа савг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэмд өрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх боллоо.
Олон улсад томоохон бүтээн байгуул чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байлаа. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн аймаг та бүгд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойвоор. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Дэлхийн дахны улс төр нийгэм эдийн засгийн Монгол улсын гадаад бодлого олон улсын харилцаатай холбоотой онцлог үйл явдлуудыг одоо Бүтэн дайны үеийн бүтээлийн одоо цорын ганц үлдэгдэл хоол Солонгос яваа. Угаасаа Орос өөрөө Трамптэй буруу тооцоо тавьсан. Олон улсын харилцаа бол их нарийн төвд болж. Монголын болоод олон улсын дипломат төлөөлөгчид эрдэмтэн судлаачдын тайлбар дүгнэлт байр сууриар тэр сүний төвдийн үзэл бодлыг яах. Өчигдөр 7 хоногийн бям гарагт спортын ертөнцид болсон томоохон тэмцээн оролдоо үйл явдлуудын мэдээлэлээс томд өргөлээ. Спортын мэдээлэлээс сонин баяр та бүхэнд хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөл та бүхэнд орой өдрүүдийн нийт нутгийн цаг агаарын мэдээ хүргэж байна. Өлгийд шөндөө 2 хэм хүйтэн өдөртөө 8 хэм дулаан. Улаангомд хурд тунцорн шөндөө 1 хэм дулаан өдөртөө 10 хэм дулаан. Ховдод шөндөө 1 хэм хүйтэн өдөртөө 11 хэм дулаан. Алтайд шөндөө 3 хэм хүйтэн өдөртөө 5 хэм дулаан. Улаастайд шөндөө 2 хэм хүйтэн өдөртөө 8 хэм дулаан. Тосон цэгийн шөндөө 3 хэм хүйтэн өдөртөө 8 хэм дулаан. Баян хонгор шөндөө 4 хэм хүйтэн өдөртөө 9 хэм дулаан. Мөрөнд шөндөө 4 хэм хүйтэн өдөртөө 7 хэм дулаан. Хатгалд шөндөө 9 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан байна. Цэцэрлэгт шөндөө 5 хэм хүйтэн өдөртөө 5 хэм дулаан. Хар хоринд шөндөө 7 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан. Арвай хэр шөндөө 6 хэм хүйтэн өдөртөө 5 хэм дулаан. Булганд шөндөө 12 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан. Дархан хотод шөндөө 7 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан. Эрдэнэ хотод шөндөө 9 хэм хүйтэн өдөртөө 1 хэм дулаан. Чойр шөндөө 8 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан байна. Сүхбаатарт шөндөө 7 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан. Зүүн хараад шөндөө 7 хэм хүйтэн өдөртөө 10 хэм дулаан. Зуумодод шөндөө 10 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан. Багнуур шөндөө 13 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан. Чингис хотод шөндөө 11 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан. Баруурт шөндөө 7 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан. Чойвосон шөндөө 8 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан. Мандалгойд шөндөө 6 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан. Даланзадагд шөндөө 1 хэм өдөртөө 13 хэм дулаан. Хамбогд шөндөө 1 хэм өдөртөө 11 хэм дулаан. Сайншанд шөндөө 3 хэм хүйтэн өдөртөө 9 хэм дулаан. Замын өдөр шөндөө 3 хэм хүйтэн өдөртөө 10 хэм дулаан. Харин нийслэл Улаанбаатар хотод шөндөө хурд тунцорн 10 хэм хүйтэн өдөртөө өвөл болсон 3 хэм дулаан байх нэ. Эрхэм үзэгчдээ бид та бүхэнд цагийн үрд мэдээллийн хөтөлбөрийн бям гарагийн дугаараа хүргэлээ. Үзэгч та бүхэнд баярлалаа. Та бүхэн маргааш амралт ая тухтай сайхан өнгөрүүлээрэй.